тамирчин Төвдогтох, Хөх булангаас Монгол Улсын тамирчин Төмөрбатын Мөнхийн шагай. Цэдэвжээ. Энэ хоёр хүүхийн барилдааны дараа 92 кг хэмжээнд Улаан булангаас Монгол Улсын тамирчин Лувсандоржийн Төрдогтох, Хөх булангаас Монгол Улсын тамирчин Төмөрбатын Мөнхийн шагай. Давай, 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 начинай. Олег, твои руки сверху лежат. Бэдэвжээ 125 кг хэмжээнд Хөх булангаас гарч барилдсан Казахстан улсын тамирчин Олег Болт өрсөлдөгч даралтаар цэвэр яллаа. On the mat B, winner is Oleg Boltin from Kazakhstan. Бэдэвжээ эмэгтэйчүүдийн 57 кг-ын жингийн нэгдүгээр тойргийн барилдаан Улаан булангаас Казахстаны бөх Эмма Тисина, Хөх булангаас Оросын холбооны улсын бөх Ирина Ологонова. Ladies and gentlemen, on the mat B, we are starting the bouts for the female wrestlers, and we are starting the bout in the women's weight category, 57 kilos. Emma Tisina from Kazakhstan and Irina Alagonova from Russia are requested to the mat B. Бэдэвжээ эмэгтэйчүүдийн 57 кг-ын жингийн нэгдүгээр тойргийн барилдаан Улаан булангаас Казахстан улсын бөх Эмма Тисина, Хөх булангаас Оросын холбооны улсын бөх Ирина Ологонова. А дэвжээ энэ хоёр хүүхийн барилдааны дараа 79 кг жингийн барилдаан үргэлжилсэн Улаан булангаас Казахстаны бөх Сакен Айжанов, Хөх булангаас Монгол улсын тамирчин Баатрын Нямбаяр. Б дэвжээ 57 кг жингийн нэгдүгээр тойргийн барилдаан эмэгтэйчүүдийн 57 кг жингийн нэгдүгээр тойргийн барилдаан Б дэвжээ Улаан булангаас Казахстан улсын бөх Эмма Тисина, Хөх булангаас Оросын холбооны улсын бөх Ирина Ологонова. С дэвжээ энэ хоёр хүүхийн барилдааны дараа 92 кг жингийн барилдаан үргэлжилнэ. С дэвжээ энэ хоёр хүүхийн барилдааны дараа 92 кг хэмжээнд Улаан булангаас Монгол улсын тамирчин Лувсандоржийн Төрдогтох. Хөх булангаас Монгол улсын тамирчин Төмөрбатын Мөнгөншагай. On the mat D, we are starting the bouts between Emma Tisina from Kazakhstan and Irina Alagonova from Russia. Б дэвжээ эмэгтэйчүүдийн 57 кг-ийн цэнгийн нэгдүгээр тойргийн барилдаан эхэллээ. Улаан булангаас Казахстан улсын бөх армийн дэлхийн аваргын тэмцээний хүрэл медаль Эмма Тисина. Хөх булангаас Оросын холбооны улсын бөх бөхийн чөлөөт барилдааны нас дөрвөгчдийн дэлхийн аваргын тэмцээний 3 удаагийн мөнгөн медаль, Европын аварга шалгаруулах тэмцээний алт мөнгө хүрэл медаль, Оросын холбооны улсын 3 удаагийн аварга Ирина Ологонова. С дэвжээ 92 кг-ийн жинд улаан булангаас гарч барилдсан Монгол улсын тамирчин Басзогтын Өлзийсайхан өрсөлдөгчөө оноогоор яллаа.